Коронавирусын дархлалыг бууруулах хамгийн чухал зэвсэг бол дархлаажуулалт юм а. Тиймээс аймгийн хэмжээнд коронавирусын нэмэлт тун тамруулах ажлыг эрчимжүүлж, өрхийн эрүүл мэндийн төвдөр өдөр бүр хийхин зэрэгцээ нэмэлтээр ажхуй нэж байгууллагуудаар явж нэмэлт тунд иргэдийг хамруулах ажил үргэлжлэн явагдаж байна. Аймгийн хэмжээнд Virocell, Pfizer вакциныг иргэдийн сонголт дээр тулгуурлан хийж байна. Ковидоор өвдөд идэгсэн иргэд 21 хоногийн дараа нэмэлт тундаа хамрагдахыг эрүүл мэндийн яамнаас зөвлөж байна. Дархлаажуулалтанд хамрагдсанаар ямар ач холбогдолтой байгаа талаар бид эрүүл мэндийн газрын давхар судлаач Үлзэж Аргалаас тодруллаа. Альва халдвар төвчнөө сэргийлэхин тулд өрмөц сэргийлт нь бол ерөөсөө вакцин байдаг. Тэгэхээр энэ вакцин маань яг хөөр нэгдүгээр нь халдвар авах эрсдлээс хамгаална. За хүндрэл нас оролтоос хамгаална гэж байна шүү дээ, тийм ээ. А энэ яг ковидын эсрэг тохиолдлын 3-р том бол яаж юм бэр халдвар авах эрсдлийг 8% бууруулна гэж байгаа. За хүндрэл нас оролтыг 25% бууруулна. Мөн эрүүл мэндийн яамнаас эхний тундаа хамрагдаад 2-р тундаа хамрагдаагүй 3 сараас дээш болсон иргэдэд дараах зөвлөгөөч мөн өгсөн юм аа. Манай эрүүл мэндийн сэтгэл тушаал бас өөрчлөгдөж ирсэн. Өмнө нь 2 тун хийлгээд өвдсөн болвол вакцин хийлгэхгүй гэдэг тийм зарчлалтай байсан шүү дээ. Тэгсэн мөн одоо бол харин сайдын тушаал маань өөрчлөгдөд тарилгад хамрагдах хугацаа бол өөрчлөгдсөн байгаа. 2 тун хийлгээд өвдсөн бол идэгснээс хойш 21 хоногийн дараа 3-р тун хийлгэж болно гэж байгаа. Мөн 1-р тун хийлгээд одоо 1-р тун хийлгээд одоо хүн орхичдаг шүү дээ тий. Ийм тохиолдолд одоо 3 сараас дээш хугацаа болсон бол дахиад эхнээс нь эхлэхээр 1-2 тун хийж эхлэхээр ингэ за.